Хятадын хасаг томломжийн нэгэн сургуулийн сурагчид өглөөний дасглаа арай өөр шинэлэг байдлаар хийдэг болжээ. Ушаа мужийн дүппийн баг сургуулийн 728 сурагч өглөө бүр попын хаан Майкл Джексоны дууны аянд бүжгэлдэг болсон байна. Тэд өмнө нь энгийн дасгал хөдөлгөөн хийдэг байсан бөгөөд хамгийн сүүлд хийх болсон хөдөлгөөнүүд нь Хятадын биеийн тамирын ердийн сурах бичгүүдэд байдаггүй гинэ. Тус сургуулийн сургалтын хөтөлбөрт бүжгийн хичээл байхгүй зэрэгцээ бүжгийн багш энд ажилддаггүй. Харин Хятад хэлний багш Ван Жонгва сурагчид өглөөний засаглаа хийх үеэр Мэйкл Джексоны бүжгийн хөтөлбөрийг сонирхож магадгүй гэж бодчихэ. Тэрээр сурагчдаас Попи хааны хөтөлбөрийг засгалдаа нэмж болох эсхийг асуусан байна. Тэд ч зөвшөөрсөн учраас 1-р ангийн сурагчид өглөөний гимнастикаас гадна алдарт Мэйкл Джексоны бүжгийн хөтөлбөрийг хийх болжээ. Сурагчид шинэ хөтөлбөрөөр сургуулж эхлээд ердөө 3 толгоног өнгөрч байхад багш Ван энэхүү бичлэгийг хийсэн байна. Багшийн хийснээр зарим сурагчид бүжгийн хөтөлбөрүүдийг 2 толгооны хугацаанд гаргууд сайн сурчээ. Дупин баг сургууль нь Чонцин хотоос гадна орших алсагдмал хэсэгт байрладаг бөгөөд эндхийн сурагчид дунд цагаач ажлын хөөхөт олон байдаг байна. Сурагчдад бүжгэлэх нь маш их таалагдж байгаа. Тэд ирээдүйд бүрч олон дууны аян дээр бүжгэлнэ гэж багш Ван хэлжээ.